Сэ хурлын дарга ихэнх гишүүдээ Монгол Улсын Засгийн газраас 2020 оны 12 сарын 1-ний өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн Монгол Улсын хууль тогтоомжийг 2024 он хүртэл боловсруулах үндсэн чиглэлээр батлах тухай Улсын хурлын тогтоолын төслийн анхны хэлэлцүүлгийг Улсын хурл 2021 оны 1-р сарын 15-ны өдрийн чуулганы нэгдсэн хуралдаанаараа хийж эцсийн хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр хууль зүйн байнгын орон шилжүүлсэн. Улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар тогтоолын төслийн анхны хэлэлцүүлгээ явуулах үед хуралдаан даргалагчаас өгсөн гүйцээн боловсруулах чиглэлийн дагуу Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 42 дугаар зүйлийн 42-2-ын 1-р заасны баримтлан түүнчлэн тогтоолын төслийн зарим заалтар дахин санал хураалгах шаардлагатай гэж байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүд үзсэн тул Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 42 дугаар зүйлийн 42-2-3 заасны дагуу хуралдаанд оролцсон гишүүдийн 3-2-ын саналаар санал хураалт явуулж зарчмын зөрүүтэй нэг саналыг шийдвэрлсэн болно. Нэгдсэн хуралдааны анхны хэлэлцүүлгээр олонхын дэмжлэг авсан саналуудыг төсөлд нэмж тусхан төслийн агуулга, бодлого, зарчмыг алдагдуулахгүйгээр үг хэллэг, дэс дараалал, бүтцийн шинжтэй засварыг хийж эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн төсөл байнгын хорооны танилцуулга болон зарчмын зөрүүтэй саналын томьёолыг та бүхэнд тараасан болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол Улсын хууль тогтоомжийг 2024 он хүртэл боловсруулах үндсэн чиглэлээр батлах тухай Улсын хурлын тогтоолын төслийг эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн талаарх хууль зүйн байнгын хорооны танилцуулга зарчмын зөрүүтэй саналыг хэлэлцэн шийдвэрлэж тогтоолын төслийг баталж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.